цагаар улс толгод нь цэцгэлсэн анхдагч төрдөг хангай минь анин заяа танутаг минь үндэсний өв соёлоо эрхэмлэгч сүрд телевизийн уран бүтээлчид бид анхдагч алдартнуудын өлгий булган аймгийн нутгаар ажиллалаа. Булган нутгийн малч хөдөлмөрч зон олон хатуу өвлийг үнэтэй давж дэлгэр хавартай учран золгож хөх ногооны үнээр татаж хүм малын зоо тэнийжээ. Булган хангай нутгийн эрдэмт уяачтай уулзаж нутгийн хурдан хүлгүүд алдарт уяачдын талаар ярилцсан нэвтрүүлгээ та бүхэндээ төлөвлөе. За бид бүхэн Булган аймгийн Орхон сумын нутаг Хөшөөтийн адаг гэж энэ сайхан нутагт хаваржиж байгаа. Орхон сумын аймгийн алдарт байж ЦЭГМИД ахыхаа гэрийн гаднаас одоо нөхөн нэвтрүүлэг маань үргэлжилж байна. За ингээд өнөөдөр ЦЭГМИД ах маань одоо сайхан нүүдлийгээд одоо оторлоод шинэ бууцсан дээр одоо бууж байхдаа бид бас таарлаа. За сайхан хаваржиж байна уу? Би тэгээ сайн байна. Сайхан хаваржиж байна. Та бүхэн сайхан хаварцгааж байна уу? Сайхан хаваржиж байна. За танаа Орхон сумын танаа нутгалж байгаа энэ нутаг одоо үнэхээр бас байгалийн үзэсгэлэнт сайхан бүрдсэн. За бэлчээр сайхантай их сайхан нутаг байна. Та энэ эргэн тойрныхоо энэ нутаглаж ирсэн уул улсын тухай сайхан манай үзэгчдэд тайлбарлаж өгөөч. Тэгээд энэ ингээд зүрхийн байгаа Хөшөөт гэдэг газар. Тэгээд тэр уршаага болохоор зэрэг Баян хангаа гэж одоо энд одоо дээхэн үеэс ингэж уламжилсан нэг тактик тийм уул байна. Тэгээ наадлын ингээд дарштай авдахаа гэд одоо дээхэн үед бол хадлан авдаг энэ авдахаа ч ерөөсөө хадлагын талбай байсан юм. Тэгээ эн чинь айл майл өвлждөг одоо сүүлийн үед 90 оноос хойш л эн чинь айлууд өвлждөг болчиход байна. Тэрнээс үл эн чинь зүгээр энэс хадлагын талбай өв 100 эндээ сайхан хадлагаа хураадаг манай нэгдэл чинь. Тэгэл өвлөн ингээд ганц нэг айл энийг цагаан чулуут энэгээр нэг суваа малтай айлууд өвлждөг тийм л газар эсэ. Тэгээ энэ хоон энийг жижигхэн толгой энэ худаг уул гээд энэ уул бас энэ хавийнхан энийг бас зуны ихэн сард бас тахидгээ. Тэгээ нэг даамаа уралдуулаад тэгээ энийх ярaalаар энэ доогуура дундаа зусаад айлууд нь тэгээ өвөлдөө ингээд энэгээр өвлжээд тийм л байдаг. Уулнад манай энэ чинь 106 гэж болох тэгээ сайхан газар шүү дээ. Тэгээ зуны дэлгэрцээ өг сургууль сайхан урагчул тэгээд ганцхан энд яг тийм мод хангаа ерөөсө уул усан их сайхан тэгшэрхэн тийм л газар байгаа. Энэ өвд одоо ер нь ямар хөө хаваржилт ямар хөө байна. Нутаг бол бас харцангуй ер нь даггүй байгаа шиг санагдаад байна. Сая бас одоо малаар орж явлаа. Энэ өвлөл сайхан өвлж болсон. Яг өвлдөө дүндээ нэг цас багтайхан шиг тэгээд сүүлийн үед нэг жаахан цас ороод ер нь гайгүй. Энэ өвлийн цагтуу сайхан яг зарим газараа жаахан чангахал байгаа бох. Тэгэхдээ хуучны бодвол энэ жил нэг сайхан болсон. Давгүй. Хавартай яг жаахан чангадуухан л байлаа. Энэ усаар жаахан тиймэрхүү л байлаа. Тэрнээс ус өшөөгөр бол гайгүй. Манайхан ч энд Орхон гол маань одоо эндээс хэдэн километр вэ? Орхон гол ч одоо эндээс бол уул 10 хэдэн километр л байгаа. 10 километр байгаа. Тэгээ энэ доод руу одоо нэг 5-6 километр тустай. Тэгээ эндээ худагтай. Тийм л газар тэгээ сайхан. За хаврын илрэл их сайхан байна. Тэгэхээр бас нар сайхан игээд дулаахан ийм сайхан мөчтөөс отор нүүдлийгээд бас бууж байгаатай таарлаа их бэлгшээж байна. За бид бүхэн сүллээзийн хамт олон бид одоо энэ сайхан анхдагчдын үлгий Булган нутгийн сумдаар явж бас энэ мал сүргийг гэмт таллагаас хамгаалах Монголын нийгэмлэгтэй хамтраад одоо бид Булган нутгийн энэ сайхан үн зооны аж амьдралтай танилцах. За тэр тусмаа одоо Булган нутгийн одоо сайхан
уяачтай ярилцах, энэ нутгийн хурдан сайхан хөлгүүдийн талаар ярилцах ийм зорилготой яваамаа. За тэгээ бас танаа орхон сумын зарим уяачтаар орлоо. Тэгээ танаас бас энэ таны залуу наснда сайхан уралдаж явсан сайхан наадмууд тийм ээ. Сайхан энэ нутгийн хурдан морд уяачдын тухай бас асууя гэж ингэж зорж ирсэн юм аа бид. Одоо би чи 78 он бас эхлээд л тэгэл морь үйсэн та. Тэгээ 80 эдэнэс гээд дандаа аймагт уяад манай энд тийш хэдэн өгчүүл бас уйдаг улсууд байсан юм аа. Хөрхи сайхан уйдаг улсууд. Энэ хойд 3 талдаа гөлгөө гэдэг сайн уяажсэн. Тэрний нэг дүүн цэрэн даш гэж хүн байсан. Одоо энэ манай нэгд болохоор зэрэг Мэл гэдэг нэг хүн байсан. Манай хатун даваа гэдэг байсан. Эднэр хөгжүүлээсээ эднэр байсан. Тэгээ одоо сүүлийн үед сайхан залуучууд зөндөө байна оо. Одоо олон гарч ирж байгаа сайхан. Одоо сүүлийн уяанууд өөр болцсон юм байна да. Анхны бидний уйдаг тэр үе уйдаг уяанууд бол манайхан ч одоо 90 оноос хойш тэгэл сумдаа давхдаг болсон. Тэрээс урд дандаа аймагт давхдаг байсан. Би аймагч одоо төрүүч авчаал, айрагч авчлаа гэхэд. За хэд оноодод аймгийн наадмад одоо ямар мөрдтэйгээ очиж уралдаж байгаа. Танай орхон сум бол бас аймгийн төвтэйгээ бас сайхан ойрхон учраас явж очиод уралдаж бололцоо бол ер нь сайхан байсан. Ер нь манай орхон чинь аймагтайгаа нийлдэг байсан 80 хэд онд бол. Тэгэл тэр 87 онд би нэг шүдлүүрээ төрүүлгэж байсан. Тэгээ даагнууд бол нэлээ хэдийг айрагдсан. Их насны мөрийг л айрагдуулаагүй яах вэ? Дундуур нь тэгэл 10 эдээ тэгэл дахиулчихсан. Сүүлд 2000 он гараад 2006-7 онд суманда азраг их нас тэгэл уйсан болгоно айрагдаад бас нэг 6-7 онд нэг сайн байлаа. 3 жил угсраагаар нэг хонгормоор төрүүлгээд 2 амуу үзүүлгээд тэгэл байсан. Тэр үед нэг 3 жил нэг сайн байсан бас. Тэгэл тэрнээс хойш яг алдаг оног тэгэл дахиулаад орох цагт ороод байхтай байгаа л байж байна. Ийхн үеийн наадмууд за таны хувьд бол одоо солон сайхан наадмын дурсамж үлдсэн байгаа гэж байна. Миний хувьд ч гэсэн одоо бага насны бас наадам тийм ээ сайхан морь унаад аав ээжигээ дагаач махдрыгаа дагаад ингээд сайхан хоошоороо идээд тийм ээ ингээд сайхан наадж явах их сайхан дурсамж байлаа. Одоо тэр үеийн хуучны сайхан наадам одоо үеийн бас орчин цагийн наадмыг таваас нүдээр үзэж явааны хувьд ялгаа зөрөө их байгаа байл. Авууштай тал нь юу байна? Алдаа дутагдaltaй тал нь юу байх шиг байна? Хоёр нь наадам чи одоо хуучны наадамтай бол ялгаагүй сайхан байна өө. Одоо яг тийм юу гадах юм байх. Одоо харин сүүлийн үед морд их уйдаг болсон байна. Тэрээс дээх нь бид нар манай яхад тэр 90 80 эдон 70 эдон чинь сум наадам чинь тэмдэг цөөхөл юм дахидаг байлээ шүү дээ. 5 6 юм дахин 10 эдэн дахин. Одоо сүүлийн үед бол ерөөсөө 90 он гарснаас хойш одоо хүн морь их уйснаас хойш ер нь их дахидаг болж байна. Одоо өдөрлөг гэхлээр нь зарим жил өдөрлөгөн дээр 70 хурж ирж шүү дээ. Тийм мундаг том наадам шүү дээ. Манай энэ өдөрлөгөн дээр ч одоо талаас ирээд л аюулгүй сайхан болдог шүү дээ. 6 насаа дахиулна. Тэгээд дотроос өөрснөө тэгээд тэр мянга янз юмнууд нийлээ тэгээд байлчин. Тэгээд л сайхан дахиулаад л. Тэгэхээр одоо бүр өргөн улмал өргөн сайхан болоод наадам тий болж байна тий. Улмал сайхан өргөн болоод тэгэл энэ жилийн хувьд бол яг юм болоод антомор уяагүй тэгэл байж байгаа. Тэрнээс урд өмнө улмадаа уяа сайхан дахиулаад наадад өргөн дэлгэр ер нь тэгээд энэ омооны жижиг юмнуудаа улс амтэн чин дахиад сайхан багнаснуудаа дахиулаад тэгэл сайхан урдаа эхэлсэн байдаг. Эхэлсэн байдаг. Энэ жил харин тэгээд цагийн юм тэгээд цагаараа сая урд давааны урд танаа хүү бас адууга 2 хоног бас хужирлаад явж байгаа болтой байна тийм ээ. Сайхан адууга олон адуу сайхан тууцсан гүүнүүд унгалцсан ер нь бас аргагүй сайхан харагдаж байна. Хүүхдүүд ер нь одоо таныг хэр залгаж байна? Одоо манай энэ баг хүү энэ нам одоо залгаад надтай ингэж байдгийг.
Одоо энэ манай энэ чинь уурга тэмцээнд энэ юу спортын мастер өгдөг. Тий. Аймгийн авраг, улсын авраг тэр нь байнга адуучин тэмцээнд ордог залуу гэж тий. Ордог. Тэгээ одоо энэ тэнд энэ ордог улсууд найз нөхдөн зөндөө байдаг. Өөр адуунд сонирхолтой манай энэ. Морь уяхтаа нэг тийм юу өөр эмнэг дошгим тоноцолдог тийм уургалахтаа их дуртай юм аа. Маринд нэг уяхтаа нэг айхтар шохорхгүй. Уургалж тийм тэнцээ мэмцэнд явах тийм болбол дош тийм юм дэх дуртай. Адуутай насалтахтай. Адуун дуртай өнөр хийж шүү дээ. Тийм юм дэх дуртай. Өнөөдөр би энэ уушаа хэд хоног оцорлоо тэгээ адуу гаяагаад тэгээ хүүхэд туугаад ирж байна. Өөрийн адуу энд байгаа энэ удаа. Манай адуу стажгүй сайхан орсон байна энэ жил. Ер нь одоо хаврын цагт одоо малчин хүн бол бас ногоо хаан дөрүүлж гарч байна. Тийшээл одоо бас адуу малтайгаа нүүдлэж, хоторлож явсан л одоо ашиг хэрэгтэй байдаг юм байна. Залуу малчид бол одоо ер нь юу юун дээр алддаг юм бол. Яг залуу малчид гайгүй. Ер нь яг тэгээ зарим нэг нь алддаг л ахалдаа тэр чи бас нүүдэл янз янз тэгээ үүсвэлчээр янз янз таарахгүй л бас тэртээ бараг л гайгүй. Манай энэ хавийнхан чинь тэгээ наа цааш нүгөөд хөдлөөд бас айдахын байгаад давгүй. Их алдаад ахын гайгүй л. Олон цаг агаар нь сайхан манайхын чи айдахын болохоор одооний залууч бас ажилтаа болцсон мó нэг үе одоо сайхан өөрснөө бас өөрсний гэсэн малуутай болохоор тэрнийгээ бас аль болохоор л өсгөж нөөж зэнгээд бас өөрсөнд хэрэг энэ мал л өсгөл одоо өөрсөнд ашигтай юм. Одоо ямар нэг юмд хүртээмжтэй архихан байвал тэрнийгээ борлуулаад тэгээд хэрэгцээд одоо ч ер нь тийм их юм байхгүй сайхан тэгшхэн сайхан л байна амьдарч байх шиг. Ажил үүсэн сайхан. За Атан сумын хувьд одоо та бол ер нь нутгийн унгаа адуу оролцсон оролддог байсан юм уу? Нутгийн. Аа. Танай нутгийн адуу ер нь онцлог нь одоо юу вэ? Одоо байгаль загвартай холбоод одоо нутгийн адуу бас өөр өөрийн онцлогтой байдаг тийм ээ. Энэ тухай та бас нутгийнхаа адуутай юм уу? Яг энэ ер нь манай нутгийн адуу нутгтай зохицсон ер нь өвлийн цагтын төсвөр хатуужил арай л өөр юм байна. За одоо тэгээд манайхын чинь шинэ цагийн адуугаар ацардаг тэр нь өвлийн цагт хэцүү юм да. Тэд нар ч одоо тэжээж л онд ордог юм байна. Носооч. Тэгээд одоо зарим нь шинэ цагийн адуугаар аваад бас сүүлдээ одоо боожаад мó жинхэнэ цэвэр Монголын нутгийн адуу яаж юм. Зарим нь ч сайхан одоо хурдтай болох гээд шинэ цагийн адуу их тавьж байна. Шинэ цагийн адууч тэгээд тэжээл бол одоо тэгээ айдаахан арчилж маллаад байвал бас сайхан л адуу. Тэгээ болоо. Үржлийн ажил нэлээд хийж байгаа. Би ч яг хийж байгаа. Би тэгтээ яг тийм шин цаг магийг тавьдгүй дандаа энэ тэндээс яг азрах тавиад идэв. Яг энэ уушаа зүүн чигээс Сүхбаатараас ч сая хүүхэд нэг 2-3 гацраад азрах энэ жил нодлонгоос тавьж илээ. Урд нь ч тэр миний төрүүлжээс азрах Сүхбаатараас л азрах. Гэл энэ дээр хүн ацарсан энд дэрж байгаа зарагдаа тэгээ би аваад аймагт нэг төрүүлгээд сумандаа нэг төрүүлгээд ихт. Тэгэл өвгөн болоод өгсөн төр. Буурал адуун дээр нэлээд дуртай байна уу? Сая уян дээр бас буурал ацрах цаад адуун дотор ч нэлээд буурал харагдана. Яг тэгээ би нэг тийм цоохор маягийн анх нэг зоригч тавьсан юм аа. Тэгээ одоо бол тэгээ нэг хүрэн халзан малзан тэгээд зүс цаахар махар тавьж л байгаа л да. Нэг цаахар аваад тэгээд удам нь хайж байгаа. Тэгээд цаахаа дагаа цаахар гараад олон болж байгаа мó. Анхал энэ талаас л баруун талаас нэг цаахар азрагтар тэгэл тэрнээс өсөөд тэгэл байж байгаа. Тэгээд хүүхэд бас эндээс нэг цаахар азраг сая авчнаад л тавиад тэгэл. Цаахар одоо адуу цаахар болоод байгаа шүү. Энэ авийнхан ч одоо цаахар их тавиад байна. Ахын сум ер нь булангууд ихтэй болсон. Ихтэй болж байна. Тэгээ яг тэр будан цаахруудныхаа махан ер нь яг нутгийн юм болохоор тэр хөрс зузаатай тийм яг хурд мордул тийм их байхгүй. Зүгээр яг сайхан нутгийн сайхан
Тийм л одоо. Танаа энэ нутаг ер нь бас ам болгон айл бас нэлээд байж шүү тийм ээ. Айлттай. Ер нь ингээд одоо ингээд энэс дэш ингээд айлууд өвлж тийм үү. Тэгээ манайхан ч одоо зарим нь өвлжнээс одоо л гарч эхэлж илээ. Нагч бас нэлээд дөрөв би хожир ус гэж уршаа яваад жаал хожирж яваад эргээд буцаад одоо тэгээ ийшиг даваад зустдаг юм аа цусланда шууд руугаа зустдаг. Шууд руугаа тэг гол руугаа ороод хожир устай газараа тэгээ тэр лүг айлууд нь бүгд орно. Олон айлууд тэгээ сайхан зусаад эдээ удаага цагаа эдээ хораагаад тэгээд л. Одоо нарийн мал танаа энэ ер нь ногоо нэлээ хөрхөн амсцсан баг хөлжиж байна байгаа юу? Тэнхэрч яах гэж одоо хамаагүй хөл нь хөнгөрчөөд. Нарийн мал бол сайн болчих. Борог үл ер нь ямар ч байсан асуулт. Яг борог яг айдахаа. Гэхдээ хуучнаа бодвол арай жаахан модлын тэр жаахан татвар болох юм. Тэрнээс энэ чи элбэг сайхан байт. Энэ жил яг ялгүй. Тэгээ хуучин ч авд энэ хавтгаач тэр чигээр хадлангийн талбай энэ чинь нуруу хийдэг байсан шүү дээ ихний. Айгүй олон нуруу хийсэн нэгдэл байх чи. Одоо бол цаг үл яг одоо ингээд мал их болцсон болохоор дэр мал нь ихтэйд тэгээ яг бэлчээрийн даасан жаахан тиймэрхүү болчиход. Тэрнээс л чи нэгдэл байх чинь тэгээд бэлтгэлийн мал зуугээл эн чинь хичнээн нь авдаг байсан чи яг тоонд бариад ийсэн байх. Одоо бол хойн улсад болохоор өсгөчихсэн тэгээд малын яг тоо хэмжээний болохоор зэрэг жаахан тэр малын тийм бэлчээрийн даасан жаахан тийм хомсдол болох гэдэг. Айл нэг ихч болж байна. За бид бүхэнтэй бас энэ сайхан нутаг орныхоо тухай өөрийнхөө бас морь үйж явсан тэр сайхан үеийн дурсамжаас хуваалцсан тэнд баярлалаа. Тэгээд та бас нийт одоо булган нутгийнхандаа орхон сумынхандаа хамт сайхан. За нийт булган орхон сумынхандаа тавтай сайхан хаварж өнтэй сайхан зусаараа илгээрийн хэмжээнд төрлөө төвшаам болон байх юм. За баярлалаа. Танд бол танаа гэр бүлийн За. Ара сайхан сабудч яхаа согчм эдгээр төлөөтэй аяглагцсан. Одоо тэрээсээ одоо готлчлаад сайхан явж байгаа зэрэг. Ара одоо сотрол тэр сайхан сумын орол тарахтай гол гэдэгт бас өндөж амьдсан тийм түүхтэй байгаа. Ара эцгүүл 1942-нд улсын сайварчны зөвлөгөөнд явж ярьжсэн байгаад тэгээд өөрийгөө аваад Балтаас улсад тэргүүлэх бодчихсон. Осамигт цогц байдгийн байрыг шалах хийж ярьжсэн. Тэгээд мал арга туслаасаа ярьж ярьцгаад байлээ гэсэн. Тэгээд ярьжсэн. Тэгээд ер нь малж сайхан амьдрах сайхан байдгийн байр гэдгийг тэр үед ойлгож мэдчихсэн. Тэгээд хаваа сургуульд 10 настай сургуульд ороод сургуульд 3 жил суугаад гараад маллал явж байгаа өдөрсөн би. Тэгээд эцүүл яг ер нь малч ихэнхдээ малыг зөв цаг үйлрэлд тааруулж малдаг тийм байсан. Одоо хэд амар 11 сард лотод гаргацдаг. 2 гарантгаа бол байсан байна. Тэр нахшгүй одоо хон одоо 2 төгөлх 200 төгөлтэй тэр 100 тэмээтэй бивд байсан. Тэгээд тэр малыг цаг үйлрэлд тааруулж алдаг тийм алчсан байсан байгаа л да. Ер нь одоо улсдаг тэргүй сайн малчин байх л байсан. Тэр үеэс улс одоо төлөөлж улсын сайн малчин гэдэг зөвлөгөөд авчиж
оруулж зөвлөгөөд сууж хийсэн түүхээ тэр байдлаа ярьсан л багтаа тэгээд ирээд ярьж лээсэн та ер нь сайн малч ихэд юм байна. Раалсад гэж ярьжсэн. Би багада 6 настай 42 онд Хордморон жигэлсэн. Тэгээд Булган аймагт би хамгийн анх ирээд Булган аймгийн наадамд морон жигэлсэн байгаа. Араад нэг хордон хонгор байсан. Тэрийг унж аймаг 40 оны наадмаар тэрийг унж төрүүлж хамгийн анх морон төрүүлжсэн. Тэгээд тэрээс хойш барыг биш 16 орсон. 10 жил орсон. Би жижиг өөрөө тавьчааг жижиг байсан удаад тэгжсэн баг. Тэгээд л өөрөө хаваалаад марж ихсэн. Яардмараа онч мараа тэлдэг саалдартай яч одоо бол маллаа яч харагдсан юмгэд нэг мадаг савэж. Тэр хөнөөд их багшилсан тэдний марыг чончсэн би өөрийнхөө чончсэн. Тэгээд тэр хүний цаавар зөвлөгөөнөөр өөрөө ойч онч сорцоо байгаа дагч. Тэгээд 42 онд ингэж наадамд анхмаар онч яатал тэгээ 10 жил ордуурсан. 10 жил над олон сум наадам баг сум харин нутгийн наадам янз бүрийн одоо олон удаа төрүүлж гэж ясаа. Тэг сайж март байсан хараад ангар марьяасан, хайр марьяасан, ойчээр марьяасан. Тэгээд тэр мартаа таацвал тэгээс үлд нөрөө онцгой байгаад яваар яатлаг. Тэгэ хараад тийгээ тэд ороомор байсан. Тэрэн дотор нэг бүгүү явж байсан байгаа. Нэг өдөр би өглөө одоо харах гэж яртаа гараад орнчоос ороогод харасад усруу сууд орчоод тэгээд орончаарчаас урахтайг сөрөөхөө. Тэгээд яври байдгийг хөө орчих. Тэгээд араас нь хүр цовжоод харас тагччаад хүртэр марьяагоо хөтлчихээд явард дэргэд би ч марантайгаас ороод голоос харгаад гараад хашаа цавааш өглөө. Тэгээд огсочоод урахтайг үлдчихий бараа болгоно үзэхгүй. Тэгээд би сайж бартаас чуургалж аваад өгөөгүй чинь. Тэгээд онцгой маргавтраа суугаад тэгээд ацраа тараалгаад тэгээд атоо дилсэл явлаа. Тэгээд тэндээс нэг 2 маруур гарсан. Тэгээд би яваад жисэн. Энэ ацраа байхгүй энэ дотор одоо гонролтын баг тэгээд араач ороод ирлээ. Чиэр хөө хараас юу аваагүй. Гараад дотроос харж авлаа. Яаж харж авав? Ингэж байгаа зараад авлаа гэж хэлсэн. За. Нэг саазар аваад хүнээс тэр хараалгаарай. Тэгээд хөлөлтөд дарж түрээс нэг цавтраа зэрэг аваад. Тэгээд тэрэн тураалгаад тэрнээс 2 маруур гарсан. Хоёулаа орд байсан. Тэгээд дахиад нуглаагүй. Тий түүхтэй нэг ордмаар анх ойж ихсэн миний ойс ихсэн тэр байгаа. Тэгээд тэр орморол одоо сайран болтлоо. Эсвэрд үсчихгүй зүйлсэн. Тэгээд шүтэлт байсан. Тааганд байж тав. Тэгээд шүтэлт цаан сайран оруултаа зүйлээд. Тэгээд сүлд ихнээс одоо 1 жил өнжөөгөөд өнжөөд өнжөөгөөд. Тэгээ яатас анхны жил өнжөөгөөд таачил үйсэн чинь анаад хөргөөх мэс тэр ээж ачигтоо явахгүй арайлтаа алддаг шиг. Тэгээ амаа хүзүүлж ийсэн. Тэгээ тэрээс тэгээ янда таарсан ч хөрх тэгээд надад 13 удаа төрүүлсэн байгаа наад. Завсаргүй төрүүлсэн 13 байга. Сома тавагаад тайвград төрчөөд энд тэр варшоягүй ондар хонгор мөрөд алаатга саймарис. Хонгортой ирж би өөрөө онч
энд 42-д төрүүлж ирсэн. Морь онж хэлтөөсөө ili tuuhkata tiivitun peja. Tegellä teressä varossa että samrat alluutta terus alluutta krat jossa tega varatsi hangar varatsi tegel salga vart aratu ja terva var aragas hafsai varas hayla hortu meressä. Teraiga oich яварсдаг арач лаатцмахви. Тэгээд их хөвчтэй болгон төрчиж хийгээм хэмнэлж болгон тэтэн жилэлээд 2-3 жил бас. Тэгээд марича тасраад тэгээд их маш гайгүй болоод тэгээд энэ үнтэй 65 онд эцэг болгон дээрч талсчилуулыг аваад тэгээд 70 онд бол эндээс өдөө гараад я сайхан дачт асны төвдөрийг жил 2 жил араатай жил хийж байгаа. Тэгээд цагаарч баллаад эргэж бараар уяад тэрээс марцаад авчаасаа очоод олон ард руу авч. Эсэ сайхан аймагт. Яг оройсон түүхэл мэдээхтэй цаас дотор сая тэгвэл өөхсөрн зөв бас юмгэд хоёр болдог яашээс. Тэр бас юмгэд улаасаа тэгмээр 서바이먹 23다 들었어 두өхтэй байл. Би яг тай мэдээс суултүрээс. Тэр сөрөн жугаалах гэдэг нь бас хайралдаг бар. Тэр самд 5 удаа төлж аймагт нэг төрөж 2 ам утсан гэж ярьж байсан. Тэгээд тэр сайварт түүхэлтэй сайхалтаа тэний дараа дэлхий айн дэлхий ч юм эсвэл маш их бол. тэрний асты алга мөрөөс. Тэр одоо миний бэлтгэл хараага олж тайр ханса баярт 2 төрөлхийг мэдтгий, сайхан самд 2 төрөлхийг мэдтгий. Аймагт одоо нэг төрөлөө шоурд 2 удаа дэрч шоурсан гэж болсон. Тэгэд би тэнцээ хараатандад хичээж үз чадаагүй. Тавардны төгөл яхаа техникэнтэй сөөлөөд гажсан гэрэгт мөр тэг дархалцсан төрүүлжсэн мөр байсан. Тэр даагнтагта хүнээс дэгүү авч гажсан гэдэг баяагцсан бас хүнээс өрөндөө аваад тэгээд би тэмээ дэвчээс өчөө явжсэн. Тэр олохтой хайргүй. Тэгээд тэр хайлмар тий хордон болсон. Тэрийг одоо зүгээр ингээд цагт харахад хөө олохнорго тооч харахааргүй яг там гэжтэй. Намхан хөлтөр хийв. Хээлмар яа тага олох тагж явсан. Тэгээд ярьж явахгүй гэх. Тэг тийм зүтгэр яг там гэжтэй хайрлах тагцсан. Эга угаацаар гайсраа байдаг. Тэгээд өнгөрсөн хатан жил тэгээ хайртайгаа нааданд үйчихсэн. Нааданд ирж би чадсан. Яг урт 2 сар хорчигтэй жижиг зүтгэрээр даа гэтси чигээр их татаагүй шгүй. Тий таага очичаад тэгээд их төрүүлээд тэгээд тэр сайхан сумдыг олон удаа төрүүлсэн. Тэгээд тавцсангийн хэрэг одоо дархан төрүүлж ясвар тэр байгаа. Ласан жимби улаас үед сөрөн чугаалаг гэдэг юм хоёр бас олон удаа төрүүлж байсан. Тэр алагмар улаас үед тэрээс алгаан тэр вита онгор барыг үйж сайхан сумд бас удаа төрүүлж аймагт нэг удаа төрүүлж 2 удаа шаварсагээ тэгт ирээгүй байгаа. Яа оясчаар хацаад тавьчихсан. Тийм түүхтэр барыг 2 мөр байсан. Одоо бол тогтмол сайхан давтагмаар байхгүй болцсон байв. Дайг сайдаар нэг жил төрүүлдэг. Тэгээд дахиад төрүүлэхгүй болцсон. Мар хүн нэг барыг дагж ард зүйхаш байцсан цаг мар уяад тэгээд сэгдээд явдаг болцсон. Мар хийдэг ойштой уяаж байхгүй болцсон. Тийм болцсон цаг юм байна. Одоо харж байгаа. Хаалт ихтэй тэрийг холдож авч нэг радтаа төрүүлүүлдэг юм уу? Шоуролчоо тэгээд хайчдаг. Тийм болцсон түүх харагдаад ханаад яаштай одоо чанартай сайхан яг ороор алдар салан төрж байгаа хүн байхгүй болцсон юм гэж би тэгж ойлгосон. Марийг сайн үйдэг хүн яг марийг дасч одоо уяага саалган тааруулж ингэж үйж байгаа хүмүүс одоо их авар болцсон юм байна дөө. Ордод марийг эдгээр үзчих
Ястай шатсан чиг шалгаж ясаж урдлаа үжижсэн. Одоо тэгж үж байгаа байх. Тагтвал үж байгаа алга. Тийм болцсон цагийн үед төгж өгөн сууд яах чи. Би одоо 1996 онд Архан сумын хатанд дагмар тавиад тэрээс хойш яг нас өндөрлөд тэгэл хүүхдүүд чаас үйлчлэх өтөж үж чаддаг шүү. Цаазорч яхаа тэгээд барин ч савар таардгүй биш байна тавай гэдэг тэгээд. Тэгээд алаад уяад яатай болохгүй хүүхдэд цаазаач болохгүй гэвэл алцсан шүү байна одоо. Тэгээд барны түүхэл яг одоо тэнтэл тэр ЛХАГВАСүрэн баргадны азар байсан тэр сайхан тавгуудаа төрүүлсэн байгаа завсруугүй. Тэр нэгдлийн азар бас нэгдлийн баргад нэртэй. Тэгээд нэгдлэг 50 дээрээс хойш нэгдлээ агуулгад сайхан тэгээд маразгал тогтмол төрүүлсэн азар тэр байна. Тэгээд яг хасаг цаагаар төрүүлсэн биелжээ. Тэр сайхан түүхтэнүүд их хавралцсан байна. Тэгээд одоо бол тэнцээр тэтгэмэр төрүүлж хойд жил байхгүй л гэж ярих юм одоо тэр тийвэл болцсон. Бариусаа дагаж үйж ичээд ширхсэн шалгаж үйж өлтгөө байхгүй болцсон гэж үглээд байгаа да. Хайрыг сайхан болдог шалтгаан бол хөхрөн дэжүүлж байсан. Гол нь одоо тэр юм л байна. Тэгээ хорингийн зөв өсгöd үнийхээ даргийг зөв даргаараа өсгöd ингээд арга эсэж өгдөг тийм түүхтэй байна. Хөхрөн дэгийг ариг бол цаалaalдаг шим бод. Хөхрөн дэсээр сайхан дэгээд авчихад л нэг 10 мянга болохгүй цэгэл тунаал ирдэг. Одоо л ихгүй айган тэжээ савд тэжээ тавьд одоо энэ тэгэл аргийг тавьчихсан байхад сайн хотч ажиж явахгүй бол цэгэл тунчдаг. Сайн ихчээд тиймээс. Тэгээ хөөж одоо урд ариг зоодлоо малын газрын шим мууцгүй малын шимтгий мууцгүй аргуу согтгүй байх болсон шүү. Согтаж уудах байх болсон юм гэж. Тийм л болсон юм байна. Аргуугад одоо ариг утсан шиг согтол улс явдаг байсан. Одоо бол аргуучаад гэж садцал гэхээс согтчоогүй хараагүй. Ямарсаа орийг хорох шинжилгээ болж. Тэгэхээр манай тэр орон нутаг сайхан сумын газар ургамал шим их халцаа. Ургамал шим их сайтай газараас гэж ойлгодгийг. Тэрнээс ариг их сайхан болдог баг. Тэгээ хүний хийц арга яаж хийх, оринг яаж тааруулах их баг их одоо хүч ордог багтуул эсдгүй тэрийг тохируулж хийдэг тийм байсан багтуулсан сайн бид өөрийг хийж явсан. Өдөртөө одоо ажилтнуудаа хийж амьдрал хаваа сайжруулж зөв сайхан ажиллаж амьдрах чухалчуудтай хөлдөр балаа сайхан маллаж итээсээ сайхан борлуулж өвс оруулаа судалж орон нутгт тэр өвс алтэжэлтэй энэ таарыг энэ хөвдөв энэ нарийн өстэй гэдгээс ядах салгаж ингэж үзэж явж тэгжээж болчих болдог үгээр. Тэрээс өөр газар өвс газрыг боочвол өвс таар тоглохгүй байдаг. Би өөрөө үз одоо зах зээл төрөж ягс 2000 онд эрдэнэтэй зах зээл өгөх гэж ирж үзлээ. Чихтэй цаа өстэй мад тийчээд бодгүй дараарын өсөж болж. Мараад ичээ их орогдсон. Тэгээс үүдээс сэрэгэл төгтөд яцар дуулгаад ивчээ харин дараарын өстэй сайгаад тийм байдгийг байл. Албалны гэсэн чи арга ухаа албалгаа гэдэг чинь хим тэм даслаа одоо өс сайн ачаа гэдэг төрдөг тийм байгаа да.